Сайн бацханы үзэгчдээ орой минь төргийн 12-р чөлөө цуглуулаас бэлтгүүрэгдэг нутгийн цаг мэдээллийн хөтөлбөрийн ээлж дугаар эхлэхэд бэлэн болсон байна. Анхаарлаа хандуулна. Эхний мэдээллийг хүргэе. Өнөөдрийн хил цагийн дэлхийн дарга нарын шуурхай хурлд авчхан болсон байна. Үүнд 11.1 төвд ирсэн гомд саналийн мэдээллийг танилцуулсан бөгөөд дэлхийн өмнөх 7 хоногийн мэдээлэлтэй давхцаж ирсэн байна. 7 хоног бүрийн шуурхай хурлаар мэдээлэл шуурхай удирдлагын төвд иргэд аж ахуй нэгжээс ирсэн санал гомдлыг танилцуулдаг билээ. Харин 7 хоногт шуурхай удирдлагын төвд 29 иргэн гомд саналийн шинжтэй хандсан бөгөөд өмнөх 7 хоног иргэдээс ирсэн санал гомдлолтой давхцсан байна. Тухайлбал төлөвийн нүүрс 10 дугаар багийн тогны асуудал, өндөр настай тэтгэр тэтгэмж, нийгмийн халамж үйлчилгээ, өрхийн имлэг гээд давхцсан байдлаар мэдээлэл ирсэн байна. Харин тухай бүрд нь шийдвэрлэх асуудлын талаар иргэдэд хариулт өгч байсан бөгөөд холбоотой хилтэс агентлагууд нь иргэдийн санал гомдлыг шилжүүлэн мэдээлэл өгсөн гэж нэг хүн хэллээ. Дэд станцын асуудал дээр бол сангийн яам өмнөх 7 хоногт бол гомдлыг хянаж үзээд тендер шалгарсан Баян Цэгц компаниг татварын үртэй болохоор тендер шалгарах боломжгүй. Тэгээд тендерийн хорог дахиж хуралдаж эцсийн шийдвэр гаргаж гэсэн чиглэл өгсөн байж байгаа. За, Баруун Баялаг сумын хувьд бас төвийнхөө айлуудыг нүүлгэн шилжүүлсэн юм байлээ. Үүнтэй холбоотойгоор цахилгааны саатал гарсан. Тэгээд цахилгаан хязгаар ирэх гэсэн асуудал бас нэлээд орж ирсэн байгаа. Гэр энэ дээр эрчмийн зүгээс нөгөө ток салаалагч захиалаагүй байсан учраас юу байгаагүй цахилгааны албалт хийх бас нэлээд дуудсан. Одоо утахгүй хийгднэ гэсэн ийм чиглэл өгсөн байж байгаа. За, улсын бүртгэлийн хилцтэй холбоотой мөн хоёр асуудал орж ирсэн. Энэ одоо мөн л одоо нөгөө иргэний бүртгэлийн зөрчлөөс болоод хүүхдийн мөнгө нь орохгүй байгаа гэсэн асуудал байгаа. За, өндөр насны тэтгэвэртэй холбоотой асуудал гарч ирсэн байгаа нийгмийн даатгал дээр. Энэ дээр одоогор бол хугацаа болоогүй учраас судлагдчихж байгаа гэсэн ийм асуудал. Уг нь бол 2009 оны 2013 оны эхний 3 сард тэтгэврээ авчээсэн иргэн. А тэгээ 14 оны 1 сараас одоо тэтгэврт орно боломжтой юм байна гэд хянаж үзээ зөксөөцсөн гэсэн ийм асуудал байсан. Тэгээд нийгмийн даатгал руу шилжүүлсэн одоогор хариу ирээгүй байна. Хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг Улаанбаатар хотод нийтийн тээврээр хөнгөлтөй үйлчлүүлэх одоо эрхийн үнэлгийг орон нутгаас авах боломжтой юу? Орон нутгийн иргэд Улаанбаатар хотод очиод хөнгөлтөй үйлчлүүлж чадахгүй байна гэсэн. Тэгэхээр энэ дээр нийгмийн халамжийн хилцээс энэ ажлыг зохион байгуулж байгаа. Энэ талаар иргэнд мэдээлэл өгсөн байж байгаа. Өмнөх 7 хоногт ирсэн эмийн хөнгөлтөө үйлчлэл хийгдэхгүй байна гэх санал соодтойс худалдаалж үргэх гомдлыг шалгаж утсан байна. Харин соодтойс худалдаалж байсан эсхийг мэрэгчлэх хяналтын газар шалгаж утсан. Үнэн болохыг дотоод торгуулийн арга хэмжээ авч ажилласан байна. Харин өнгөрөх 9-р сард мэдээлэл шуурхай удирдлагын төв хар 20 хучир суманд ажиллахад 27 иргэнээс нийгмийн халамжийн үйлчлэгний талаар гомдол ирсэн билээ. Харин үүнийг аймгийн нийгмийн халамжийн хилтэс иргэний бүртгэлийн хилтэст шилжүүлсэн юм байна. Гэвч тухайн хоёр байгууллага уялдах холбоотой ажиллагаагүй улмаас дээрх иргэдийн асуудал шийдвэрлэгдэхгүй хаашлагцаар байгаа ч тиймээс хилтэс агентлагууд хоорондоо уялдаа холбоотой ажиллахыг өнөөдрийн шуурхай хуралдаанаар хэлж байсан юм аа. Өвлийн улирал хаяанд ирж байгаа энэ үед халтрахаа голгооны асуудал замын хөдөлгөөнд нилээдгүй очиллыг үсэгдгэ. Тэгвэл энэ тал дээр жолооч нараа өвлийн бэлтгэлээ хэрхэн хангасан талаар манай сэтгүүлчийн бэлтгэсэн мэдээллийг хүлээн авч үзнэ. Өвлийн улирал хаяанд ирж айлаа салбар өвлчлөлтөндөө бэлтгэх цаг ирсэн билээ. Өвлийн улирал зам тээврт ихээхэн осол авар гардаг. Энэ нь жолооч та бүхний өвлийн улирал тэр дундаа халтрахаа голгоонд бэлтгээгүй улмаас үдэн гардаг нь урд өрдний жилүүдээс харагддаг. Мөн ойрын үед найтанцаас орч зарим нэг орон нутгийн замд халтрага гулгаа үүсэл байгаа юм а. Тэгвэл өнөөдөр өвлийн дугуй ор тэгнийн загтэр хэмжээ арчмарсан болж янз янзын үнэтэй байна. Тухайлбал жижиг тэрэгний 12-аас 15-тай дугуй 50,000-аас 70,000 төгрөг, 16-аас 17-тай дугуй 70-аас 100,000 төгрөгийн ханштай байгаа бол том тэрэгний өвлийн дугуй 150-аас 300,000 төгрөгийн ханштай байна. Энэ үнийн ханшийг худалдаачид өмнөх оногтой харьцуулахад харьцангуй үн нэмэгдээгүй хэмээн ярьж байна. Харин худалдан авч жолооч нарын хувьд 160 талтай л өгшөж штий. Өвлийнхэн дугаар бэлтгэж амжсан уу? Өвлийнхээ дугаар бэлтгэж амжаагүй л энэ одоо л бэлтгэж амжсан. Үний талаар судалж үзв үү ямар? Үний талаар судалж үзсэн 300 л бэлтгэж гисэн штий. Бэлтгэж амжсан уу? Одоо гол амжаагүй л энэ. Үний хувьд ямар энэ? Үний хувьд боломж ийл л өгшөж. Хэдэн сэдвийн хооронд байна? За, 50-аас 60-ийн хооронд. Одоо халтрага гулгаа ихсэн эхлэх үе гэж та өвлийн дугаар юм хэзээ ихэж бэлтгэж байгаа? 27 дараа 7 оноос авчих л доо.
Мөн жолооч нарын худалдаа авалт харьцангуй бага байгаа худалдаачид хэлж байсан юм аа. Учир нь дугааны үнээс болж иргэдийн худалдаа авч чадвар муу байгаа юм байна. Зарим нэг жолооч энтхийн ханш арай өндөр байгаа учраас хот руу дугуйгаа захиж авчруулсан гэж учирлаж байсан. Харин жолооч та бүхэн өвлийн бэлтгэлээ хангаж өвлийн дугуйндаа анхаарч нэг үзээрэй. Учир нь таны аюулгүй байдал танаас л хамаарах учиртай. Өнгөрөгч 7 хоног цагдаагийн газрын жижигүрт иргэд аж ахуй нэгжээс ирсэн гомд саналийн мэдээлэл нь өмнөх 7 хоногийнхоос өссөн үзүүлэлттэй байна. Ингээд дэлгэрэнгүй хүлээн авч үзнэ. Өнгөрсөн 7 хоног цагдаагийн газарт нийтдээ 31 гомдол санал ирсэн байна. Энэ нь өмнөх 7 хоногтой харьцуулахад 7 мэдээлэлээр буюу 29.1% өссөн үзүүлэлттэй байна. Үүнээс сахарганы шинжтэй 15, гэмтрэгийн шинжтэй 16 гомдол санал ирсэн билээ. За, гэмтрэгийн шинжтэй 16 мэдээллийг төрлөөр нь аваад үзэхээр бусдын бие махбодд гэмтэл учруулсан 4. За, бусдын эд хөрөнгийг залилан эхэлсэн 1, бусдын эд хөрөнгийг хулгайлсан 1. За, тээврийн эргэсэл хөдөлгөөний аюулгүй байдлын болон ашиглалтын журмын эсрэг 4. За, эд хөрөнгийг устгасан 1, золгүй байдлаар 1 гомдол мэдээл бүртгэгдсэн байна. За, сохторлох хундаа хэтрүүлэн хэрэглэж нийгмийн хэв журам зөрчсөн, за, мөн гэр бүлийн болон бусдын амгалан тайван байдал алдагдуулж нийтдээ 32 иргэн эргүүлжүүлэгдсэн байна. За, мөн 15 иргэн баривчлагдсан байна. Харин иргэд аж ахуй нэгж байгуулгыг гэмтрэг дүртгөөс өршин сэргэлж хаалга гүйд цонхоо сайтар бэхэлж гудамж талбайд явж байхдаа хулгай дээрэм дүртгөөс өршин сэргэлж анхаарал болгоомжтой явж байхыг сэрвэлжүүлж байсан юм а. Дашрамт дуртах цагдаагийн аль багчийн ёс зүй харилцааны соёлтой холбоотой гомдол сандыг цагдаагийн газрын 732-2310 дугаарын утсаар хүлээн авч байгааг албаны хүн хэллээ. Орон нутгад болсон үйл явдлуудыг хүргэлээ, үргэлжлүүлээ та бүхэн. Дэлхийн улс орнуудад болж байгаа үйл явдлыг хүргэдэг интернет мэдээгээ хүлээн авч үзнэ.